Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар ирэх 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг инфляцийн түвшинд ойлтуулан нэмэх шийдвэрийг гаргалаа. Үүнд тэтгэврийн доод хэмжээг 40 сая төгрөгөөр нэмсэн бол 500 сая төгрөгөөс дээш тэтгэвэртэй иргэдийн тэтгэврийг 25 сая төгрөгөөр нэмж байна. Нийгмийн дадхлын болон халамжийн сангаас олгож байгаа тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг нэмэгдүүлэхээр энэ оны төсөвт 150 тэрбум төгрөг суулгачээ. За энэ хүрээнд нийгмийн дадхлын сангаас тэтгэвэр авч байгаа 422 мянган ахмад насны тэтгэврийг 2 сарын 1-ний өдрөөс нэмэгдүүлэхээр өнөөдөр засгийн газрын хуралдаанаас шийдвэрлэлээ. Тухайлбал бүрэн тэтгэврийн доод хэмжээг 40 мянган төгрөгөөр нэмэгдүүлж 350 мянган төгрөгт хүргэж байгаа бол 500 хүртэл мянган төгрөгийн тэтгэвэр авдаг ахмад насны тэтгэврийн хэмжээ 35 мянган төгрөгөөр үнээс дээш хэмжээний тэтгэвэр авдаг бол 25 мянган төгрөгөөр тэтгэврийг нэмэгдүүлж байна. За нийтдээ тэтгэврийн нэмэгдүүлэх арга хэмжээ авснаар тэтгэврийн дундаж хэмжээ нь 410 мянган төгрөгт бол хүрж байна. За энэ одоо шийдвэр гарснаар бүрэн тэтгэврийн доод хэмжээхэд 16-ныхон төвшөнтэй харьцуулах юм бол 45% одоо нэмэгдсэн ийм одоо бас дүн мэдээ хэмжээтэй одоо болох нь гэсэн ийм бас ойлголтыг бол өхий үлсэж байна. За нийгмийн халамжийн сангаас одоо олгож байгаа тэтгэврийг нэмэгдүүлэхэд улсын төсөвт 18 тэрбум төгрөг тусгасан. Энэ 18 тэрбум төгрөгийн хэмжээнд одоо багтааж халамжийн сангаас одоо олгож байгаа тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх шийдвэр гаргаж байгаа. Халамжийн тэтгэврийн хэмжээг амжиргааны одоо баталгаач доод төвшөнд одоо хөрөгч нэмэгдүүлээгээд халамжийн тэтгэврийн хэмжээг 188 мянган төгрөгт бол хөрөгч бол нэмэгдүүлэх юм одоо шийдвэр гаргалаа. Нийт тэтгэвэр авахчдын 54% нь 310 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг байсан бол энэхүү 350 мянган төгрөгийн тэтгэврийг ирэх сараас авч эхэлнэ. Мөн халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэхэд 18 тэрбум төгрөг тусгасан байдаг. Ингэснээр халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийн хэмжээ 188 мянган төгрөгт хүрч байгаа юм а. Түүнчлэн асаргааны тэтгэмжийг 88 мянган төгрөгт хүрэх нь нэмэгдүүлж байгаа бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд харж асарч байгаа эцэг эхчүүдэд олгодог тэтгэмжийн хэмжээг инфляцийн төвшөнтэй уялдуулж нэмэгдүүлж байна.